Өнөөдрийн байдлаар MAG Group-ийн хэмжээнд охин компанитайгаа нийлээд нэг 2400-аад хүн. За хамаарл бүхий компанид ингээд тооцох юм бол бас 2000-аад хүн. Нийтдээ нэг 4400-аад хүн одоо ажиллаж. За өнгөрсөн хугацаанд бид бас тооцоо хийж үзлээ. Нийтдээ улс орон нутгийн төсөвт татвар хураамж хэлбрээр 1.2 их наяд төгрөгийг одоо бид нар төвлөрүүлсэн байна. Цагаан сургын техник эдийн засгийн үнэлгээг босруулсан жилдээ 1.3 мянган тонн зэсийн байжмал, 4-5 мянган тонн молибдений байжмал гарах ийм хоёр төрлийн бүтээгдэхүүн гарна. Нийтдээ одоо энэ төсөл хэрэгжих юм бол 1120 хүний ажлын байр бий болно шууд. За өнөөдөр энэ төсөл дээр бид нэгдээ 410 сая долларын хөрөнгө оруулалт хийсэн байна. За мэдээж олон улсын банк санхүүгийн байгууллагаас зээл авсан. Нийт төсөл бол одоо 46% гүйцэтгэлтэй. Зураг төсөл бол 100% хийгдсэн. За газар шорооны ажил бол 100% хийгдсэн. Бетон цутгалтын ажил бол 40%-тай. За төр засгийн шийдвэрийг л бид нэр хүлээж. Цусны гэвэл одоо эндээс үүдээ төрөн бий хэлсэн одоо гадаадын 70 гаруй компани, үндэсний 200 гаруй компани энэ бүтээн байгуулалтанд оролцож байгаа. За өнөөдөр компаниуд бас л энд үйл ажиллагаа явуулж өөрснөө аж амьдралаа авч яваа улсууд. Тэгээд ингээд энэ нь бол бас мэдээж одоо шүүхийн томоохон одоо маргаан болох. Мэдээж одоо лиценз байсан учраас энэ хөрөнгө оруулалтууд хийгдсэн. Энэ бүтээн байгуулалтууд хийгдсэн. Энэ хоёр бол ерөөсөө салшгүй холбоотой асуудал. Хэрэгжил лиценз байгаагүй бол одоо хин тийшгээ хөрөнгө оруулалт хийх. Засгийн газартаа бид 15 онд 30 жилийн хугацаатай хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан. Биднийг яах нь вэ гэдгийг харж байгаа одоо бизнесийнхэн бол их баг. Монгол улс одоо улс орноо хөгжүүлээ, ард иргэдэд ажлын байртай болгоё гэж чадгалан байлгая гэвэл энэ бизнесээр бүр оролтол гэж хэлмээр байна. Харамсалтай нь хэт их улс төрж байна.